Монголын кино институтын Алтан өргөө олон улсын кино наадам ийнхүү 8 дахь жилдээ анх удаа цахимаар амжилттай зохион байгуулагдлаа. Энэ онд одоо үзэгчид маань кинонуудыг маань хүлээн авч таашаасан байх гэж найдаж байна. Бас Монголоос олон улсаас олон уран бүтээлчид уран бүтээлээ ирүүлсэнд бол бас дахин дахин талархмаар байна. 2021 онд Монголын кино институтээс Алтан өргөө олон улсын кино наадмыг илүү өргөн өрөөнд зохион байгуулах болно. Тэгээд үзэгчид маань, уран бүтээлчид маань бас өргөнөөр оролцож уран бүтээлээ ирүүлээрэй, кинонуудыг маань хүлээн авч үзээрэй гэдгийг хүсье. Hello, dear friends in Mongolia. My name is Julian Radlmaier. I'm a filmmaker from Berlin, and I'm very happy to have been part of the jury for the international competition of the Golden Ger Film Festival this year. We've awarded 4 films in 4 categories, which will be now announced by my colleagues. And I'd like to congratulate the people who made those really wonderful films, and I send you all best regards from Berlin. Сайн байцгаана уу? Энэ жилийн Алтан өргөө олон улсын кино наадмын шүүгчдээс хамгийн өндөр үнэлгээ авсан олон улсын экспериментал киногоор Нельсон Йогийн Mary эсрэг тэсрэг Mary шалгарсан байна. Баяр хүргэе. Hello everyone. First of all, I'd like to thank the festival and the jury for the award. It's really an honor, especially since it's the first time I ever won any awards for any of my film. I'd like to thank the people who supported the film throughout. Sian from Momo Films, Flavio from Lights On, Wei Yong who did the amazing sound design for the film, and my wife Lin. And stay strong, stay safe everyone, and I hope to see you all soon in person sometime in the future. Take care. Hi, my name is Alice, and first of all, thank you Golden Ger International Film Festival for having me on the jury for this year's edition. It was a pleasure watching all the films. On behalf of the jury, I'd like to announce that the Best Animation Award goes to the film Soral by Frédéric Eben and Louise Mercadier. They used haunting and effective stop-motion animation in the film to tell a mysterious fable. Congratulations! Hello, we are Louise Mercadier and Frédéric Even from Paris, the director of Soror. We would like to warmly thank the international jury of the Golden Gear International Film Festival, who give us the prize of the best animated short film. It's really moved our heart that you liked our movie, and we hope one day we could visit Mongolia. Landscape look amazing. So thank you very much and take care. Bye. Hello everyone, my name is Abuzar Amini. I was privileged to be a jury member this year at the Golden Ger International Film Festival. There were many excellent films participating at the international competition, which frankly makes our job pretty tough to pick one. But I'm here today to award the best international documentary film. The jury has unanimously decided to award an exceptional film which shows the passionate engagement of the maker towards a particular environment and all its living beings. The cinematic film is the alchemy between what is captured by the tireless and sharp eyes of the maker and the masterly edited images and sound. This results in a mesmerizing rhythm that resonates deeply in the heart of the spectators. The award for the best international documentary goes to Time and Tide by Marleen van der Werf. Congratulations! Hello, my name is Marleen van der Werf and I'm the director of Time and Tide. And I'm very, very happy that this film was awarded on the Golden Ger International Film Festival. I would like to say thank you, of course, to the organization, to the jury, also to the volunteers of the festival. It's wonderful that even though the festival couldn't be physically, you made this happen. Thank you very much. And for us as a team, it's unbelievable that this film about the Dutch nature is actually awarded in Mongolia. As we discussed, that you have the most wonderful nature in the world, maybe. So thank you again. We hope you had a wonderful festival, and even though it's online, a great award night. And hope to meet one day. Thank you very much. За, сайн байцгаана уу. Ингээд найруулагч продюсер Бат-Амгалан миний би байна. Монголын хөдөө нутгаас мэндчилж байна. Ингээд 15 оноос хойш богино хэмжээний кино хийгээгүй байж байгаад одоо бас нэгэн шинэ уран бүтээл рүү орсон байгаа. Богино хэмжээний кино руу. За, тэгээд Алтан өргөө кино наадамд оролцож байгаа олон улсын уран бүтээлчид болон энэ жил онцгой байдал, онцгой нөхцөл байдал үүссэний улмаас энэ жил кино наадмаа онлайнаар хийж байгаа. Тэгэхээр онлайн кино наадамд маань оролцож мөн киног маань үзэж байгаа бүх үзэгчдэд баярлалаа, талархлаа. Тэгээд бүгдээрэнд нь бас амжилт хүсье. Тэгэхээр би яг одоо хүүрнэлт төрөлд тэргүүн байр эзэлсэн киног зарлах гэж байна. Энэ бол Вьетнамын Stay Awake, Be Ready гэдэг кино байгаамаа. Pham Thien найруулагчийн бүтээсэн бүтээл байгаа. Ингээд энэ бүтээлд бүгдээрээ баяр хүргэе. Тэгээд киногоо амжилттай оролцуулсанд баярлалаа. Дээрээс нь Монголын үзэгчдэд хүргэсэнд баярлалаа. Монголын үзэгчдийн өмнөөс баяр хүргье. Hello everyone, my name is Phan Thiên Anh, the director of short film Stay Awake Be Ready. Although the festival run at online platform this year due to the current situation, but I'm very happy the film to be part of the program. Many thanks to the Golden Cheer International Film Festival, and hopefully all audience enjoy the film. Сайн байцгаана уу? Алтан өргөө олон улсын кино наадмын Монгол киноны уралдаант хэсгийн шалгаруулалтын дүнг танилцуулах гэж байна. Тэгэхээр энэ жил бол 14 кино энэ Монголын уралдаант хэсэгт иржээ. Тэгээ энэ уралдаант хэсгийн 14 киноноос бид нар дөрвөн одоо хэсгээр шагнал өгөх гэж байгаа. Би зүгээр нэг ганц юм хэлэх юм юу байна вэ гэхээр ер нь энэ уралдаанд орж байгаа залуу уран бүтээлчид, үзэгчид, сонирхогчдын хувьд бол нэг онцгой анхаарах юм бол миний бодлоор уран сайхны бүтээлч сэтгэлгээ гэдэг юм дээр л их анхаармаар байна. Энэ дотор юу байна вэ гэхээр зэрэг бол сонин шийдэлтэй зохиол байна, тийм үү? Сайхан гайгүй авчихсан операторын ажил байна. Гайгүй хийчихсэн монтаж байна. Бас бодоод хийчихсэн найруулга байна, тийм ээ. А тэгээд бүхэлд нь аваад үзэхлээр зэрэг бол энэ кино над маань бол миний түрүүчийн хэлдэг тэр уран бүтээлийн гол гол юмнууд бол дутаж байгаа учраас энэ тэнд ингээд өм цөм явчихсан ийм одоо юу гэж хэлэх юм, алдаа гэж хэлэхэд хайшаа юм, зүгээр ер нь цаашдаа анхаарвал зохих энэ үнийг бол манай залуу уран бүтээлчдийг хараасай гэж ингэж бодож байна. Өнөөдрийн бидний ингээд үзээд шалгаруулсан богино хэмжээний 14 5 ширхэг одоо энэ <clears throat> янз бүрийн жанраар бүтээгдсэн кинонуудыг ерөнхийд нь ингээд ажиглаад харж байхад бол манай залуу уран бүтээлчид бүгдээрээ нэг тийм эрэл хайгуул гэж хийх юм. Тэгээд тэр эрэл хайгуулын үр дүнд бол одоо уран бүтээл гарна. А тэр уран бүтээлээ л одоо төгс болгож хүнд хүргэх гэдэг бол одоо хамгийн том зүйл юм уу даа. Хамгийн том зорилго нь жигсрэн найруулагчийн хэлдгээр одоо тийм бүтээлч сэтгэлгээгээ гүйцээх гэдэг одоо тэр явц бол уран бүтээлчид маань яваандаа суух байх л даа. За, манай Алтан өргөө олон улсын кино наадмын одоо төрөлд одоо Milky Way, дээрээс нь хүүхэлдэйн киноны төрөлд нийт уралдаант хэсэгт 3 кино шалгарах ёстой байснаас нэг кино ирсэн учраас ямар ч байсан энд уралдаант хэсгийн шагналын төрөлд, өрсөлдөх төрөлд одоо орж чадсангүй. Нэгд, хоёрт бол манай нийт залуу уран бүтээлчид сонирхогчид илүү оролцохоос илүү мэргэжлийн уран бүтээлчид энэхүү наадамд нэлээн хүч түрэн оролцвол их зүгээр юм болов уу гэж бас бодогдлоо. За, би ингээд энэ дөрвөн киноныхоо нэрийг хэлье. За, экспериментал кино гэдэг дээр бол Аюутгалын ертөнц гэсэн ийм кино. За, баямтад киноны шилдэг бүтээлээр бол Тэтгэврт гарсан хүүхдүүд гэсэн нэртэй ийм киног шалгарууллаа. За, хүүрнэлт кинон дээр бол Ад жаргал. Тэгээ шилдэг бүтээл гэж энэ 14 кинон дотроос бид нар Гүнзгий амьсгал гэсэн нэртэй ийм киног бол шилдэг бүтээлээр шагнуулж байгаамаа. Шалгаруулж байгаамаа. Найруулагч нь Галсандорж. Сайн байна уу? Cineplus компани зүгээс мэндчилж байна. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Cineplus компани зүгээс зохион байгуулдаг залуу уран бүтээлчдийг дэмжих хөтөлбөрийн хүрээнд Алтан өргөө олон улсын кино наадамд хоёр дахь жилдээ дэмжигч байгууллагаар оролцож байгаадаа их таатай байна. Уг наадам маань энэ жил онлайнаар зохион байгуулагдаж байгаа бөгөөд шилдэг оролцогч бүхий уран бүтээлч баг хамт олон та бүхэнд манай компани зүгээс 2 сая төгрөг бүхий гэрэлтүүлгийн тоног төхөөрөмж болон гэрэлтүүлгийн зөвлөгөө авах хамтран ажиллах эрхийг санал болгож байгаадаа таатай байна. Кино урлагийн хөгжилд чухал хувь нэмэр оруулдаг Алтан өргөө олон улсын наадам болон түүний санаачлагч зохион байгуулагч та бүхэнд амжилт хүсье. Алтан өргөө олон улсын кино наадмын шалгаруулалтын ажиллагаа болж өндөрлөлөө. Тэгэхээр энэ фестивальд өөрийнхөө бүтээлийг сойж уран бүтээлийнхаа гарааг эхэлж байгаа залуу уран бүтээлчид, сонирхогчдод одоо бүх киноны мэргэжлийн уран бүтээлчдийн өмнөөс, энэ жюрид сууж байгаа уран бүтээлчдийн өмнөөс та бүхэнд нэгдүгээр талархал илэрхийлье, хоёрдугаарт битгий шантаарай, цаашдаа олон сайхан бүтээл туурвих тийм ирээдүй бол та нарт байна гэж ингэж бодогдож байна бидэнд. Сайн сонирхолтой зохиол байна, сонирхолтой зураг авалт байна, сонирхолтой найруулга, монтаж байна, тийм үү? Тийм учраас бол дараагийн фестивал дээр бол бид нар энэ түвшин бол өшөө өндөрссөн байх байхаа гэж ингэж бодож байна. Нэгдүгээр. Хоёрдугаарт бол энэ кино наадамд одоо миний түрүүчийн хэлсэн энэ сонирхогчид, залуу уран бүтээлчид бол өшөө өргөн хүрээгээр оролцож өөрсдийнхөө санал бодлыг илэрхийлж сайхан бүтээлүүдийг туурвиж дараагийн фестивал дээр уулзалдана гэж ингэж бодож байна. Бүгдээрэнд их баярлалаа, амжилт хүсье.